За хаан дүүргийн 1 2 3 12 дугаар хорооны 800 орчим өндөр настанд сар шинийн 5-ийн эдийн тойргоо сонгогдсон улсын хурлын гишүүн Саран Гэрэл өглөө. За Монгол төмний уламжлалт баяр цагаан сарын баярыг өргөн дэлгэр тэмдэглэдэг ахмадуудын хойд тэтгүрийн хідэн төгөргөө баярын бэлтгэлдээ хүргэх гэж баггүй төвтдгэ. За үүнд нь багч гисэн дэмжлэг үзүүлэхүүднээс Саран Гэрэл гишүүн 5-ийн эдийн өгсөн юм а. Энэ ажлаа дөрөв хийдэг хөө юм уу да гэж араач телевизээр ярьж явах боддог. Ажил их сайхан өрнөлттэй явж байгаа байна. Авсан амлалт нэг сайхан биелж байгаа байна. Одоо баяртай байна өмнөхөө тий. Саран гэрэл өөрөө бий даагаарч гисэн аамын багаараа одоо бусд гişүүдтэйгээ мөн дүүрийн хавтад засаг дарамаар бүхэл улстай хамтраад энэ ажил бол амжилттайсан хийж байгаа. За манай 12 дугаар хороонд Саран гэрэл их хурлын гişүүн бол мэлмэлээ итгэвхтэй сайн ажилтг хүн ажиллаа одоо дөрвөлжүүлэн сайн хийж энэ олон төмнийхөө ихтгэл найдварыг авах байхаа гэж бодож байна. За ёо манай гишүүн бол одоо үнэхээр юу да одоо энэ сонгогч нарынхаа ихтгэлийг бүрэн хариулдаг. Гэрэлгүй цагдгаангүй 20-р газрыг одоо гэрэл цагдгаантай болгож өгсөн хамгийн том асуудал. А тэгээд одоо нааш нь одоо автобусын сонгож одоо доошо капиталын байр хүртэл явууллаа. Ахмадуудын хөвгдлийн төв барьж ирэх юм байна. Энэ бүр маш том амжилт гэж бодож байна. За хороо бүрт шийдвэрлэх шаардлагатай асуудал олон бий. Үүнийг тойргоо сонгогдсон гишүүд төлөөлөгчдийн хамтаар шийдвэрлэж байгаа гэдгийг улсын хурлын гишүүн Саран Гэрэл уулзалтын үеэр онцолж байлаа. За мөн засгийн газрын гишүүний хувьд эрүүл мэндийн салбарт хийгдэж байгаа ажлуудыг иргэдэд танилцуулсан юм. За ахмадуудын зүгээс эм тарайны үнэхээр өндөр байдаг шүүмжлэлтэй хандаж байлаа. За мөн томоогийн дэвтэлд өсөж эмнэлгүүд ачааллаа дийлэхгүй байгаа зэрэг асуудалд ямар арга хэмжээ авч ажиллаж байгааг сонирхож үзсэн юм. За тойргоо сонгогдсон Саран Гэрэл гишүүний хувьд тэмдэглэлт баяр ёслол бүрээр өндөр наснуудаа баярлуулж хүүхэд багчуудад бэлэг өгдөг уламжлалтай.